DTS буюу дагалдагч бэлтгэх сургууль гэж юу вэ? Энэ бол өөрсдийнхөө амьдралын үлдсэн хэсгийг адал явдалтай холбох холбоос юм. Бид бүгд Есүс Христтэй улам илүү гүн гүнзгий харилцаатай байж, өөрсдөөсөө илүү агуу зүйлийн нэг хэсэг байхаар өөрийгөө зориулахыг хүсдэг. DTS нь хувь хүний хүчтэй өсөлтөөр дамжуулан Есүс Христийн хайраар дэлхийд хүрэхийн төлөө байдаг. Тус эрчимжүүлсэн сургалт нь 3 сарын лекцээр эхэлдэг. Энэхүү хугацаанд та сайн мэдээ төвтэй, олон улсын чанартай бөгөөд ядгуурлдаггүй хамтын амьдрал дотор хүндэтгэл мөргөл, залбирал, үйлчлэлийг бодиттой бөгөөд үйлстэйгээр суралцах болно. Хичээлийг олон улсад болон орон нутагт амьдрал ба үйлчлэлээрээ танигдсан, Библийн дагуу суралцсан илчлэлтээр дүүрэн багш нар заадаг. Энэ сургалтаар та Христ дотор би хэн бэ гэдгээ ойлгож, ариун сүнсний баяр хөөр, хүч чадал, үр жимстэй амьдралаар амьдарч сурах юм аа. Гэхдээ сургалт дөнгөж эхэлж байна. Бид энэ баяр хөөрөө тэгээд илгээлтийн аяндаа мордох юм. Жижиг багуудад хуваагдаж дэлхийн өнцөг булан бүрт хүрч сурсан мэдснээ хуваалцах юм аа. Та энэ хугацаанд өөр өөр үндэстэн ондоо соёл хэлтнүүдийн гоё сайхныг нээн илрүүлж, сайн мэдээг тунхаглан өвчтнүүдийн төлөө залбирч, итгэл найдвар, хүсэл зорилго хайсан олон олон хүмүүст Христийн хайрыг дамжуулж эрх чөлөөг авчирх тахилч болно. Өөрийнхөө үлдсэн бүхий л амьдралыг бүрэн өөрчлөх нөлөө бол DTS юм. Та энэхүү сургууль сурснаар өмнөхөөсөө заавал өөрөөр амьдрахыг хүсэх болно. Боломжгүй зүйлийн төлөө бурханд итэг, итгэлээр алах, илүү эрсдэлд ор, илүү хайр. Есүс рүү ир, дэлхийд нөлөөл. Дагалдагч бэлтгэх сургууль.